Би тэгээ энэ дээр ганц зүйл хэлэх гээд байгаа юм аа. Энэ улс орны нийгмийн эдийн засгийн амьдрал ер нь бидний дараа одоо хэдэн үеийн амьдралтай холбоотой энэ оюутолгойн ордог гэж том ордын хөвзөний асуудлыг л одоо ярих хэрэгтэй юм л да. Тэгээ энэ асуудлыг одоо улсын хурлаар яригдж эхэлсэн 2008 оноос хойш одоо тууштай тэмцэж ирсэн нэг хэдхэн улсууд бий л дээ. Даваач байгаа гаан хоёг тэрвч тавог Садном зондын Эрдэнэ Зандаа авгийн колд даваа сүрэн сайхан замбуу байсан. Тэгээ одоо бол үндсэндээ 2008 оны улсаас бол даваа сүрэн метр үлдээд байх шиг байна. За гадаа иргэний хөдөлгөөнүүд бол тууштай тэмцэж ирсэн. Уянгаа Ганбаатар гэдэг нь та хэлж болно. За Ганбаатар нөхөр бол одоо энд хоёр туудаага сонгогдоод ингээд орж ирээд байж байна. За сүүлд орж ирсэн улсуудаас бол сайн дэмжиж байгаа. Манай Ангагийн Болорчлон, Ангамгалан гишүүн, за өвдөөс өмнө гэсэн манай Бямцаг дарга энэ талаар бас санал хэлэндээ. Аюур сайхан дарга бол энийг одоо хөшөөжлж байгаа. Баттамөр гишүүн байгаа. Хүмсүүд маань нэмэгдээд байгаад бол би их олзуур урахж байгаа. Тийм учраас бид нар энэ 2016-аас 20 оны улсын хурлын бүрэн эрхийн хугацаанд өдөр болгон одоо их хурлаас шаардаж яаж ажлын хэсгийг байгуулсан, ажлын хэсгийг дэндвийн тэрвч тавг ахлаад бид нар нэг жил гарны хугацаанд ажиллаад ингээд энэ Алтан уйг ерөнхий сайдын засгийн газрын үйд одоо 3 сайдын хамтарсан шийдвэртэй ажлын хэсэг энэ оюутолгойн хөрөнгө оруулалт энэ байдалтай бол шалгасан юм байна лээ. Тэр шалгалтын дээр бид нар нэлээд тулгуурласан. Ингээ ажлын хэсэг бол одоо үндсэндээ ер нь үзэж болохоор хэмжээний зүйл явал нэлээд сайн одоо ултаа үндэстэй үзсэн. Дүгнэлтээ бид гаргасан. Үүний дагуу бол одоо их хурл Батамөр гишүүнээр ахлуулсан ажлын хэсэг гараад ингээд одоо их хурлын тогтоол шийдвэр гарцсан засгийн газар руу өгцсөн. Одоо тэгээд энэ маань бол бас одоо жил шахам хугацаанд ингээд энэ асуудал яригдахгүй байна. Тийм учраас бидний одоо хамгийн нэг номерт одоо авч үзэх тухайн асуудал бол энэ оюутлогтой холбоотой юм аа. Энэ оюутлогын одоо хөрөнгө оруулалт өнөөдөр болж байгаа үйл явдал бол энэ үндэстэн дамнасан одоо том корпорац бүсүүд асар их баялагтай багуураа орны одоо төр засгийн удирдлагуудын худалдан авах цамаар тон дээрэмдэж сүйрүүлдгийн одоо тод жишээ болов энэ одоо оюутлогтой холбоотой асуудал байгаа юм аа. Одоо юу болж яаг вэхээр зэрэг энэ нийгэм дараа үеийн залуучууд бол ерөөсөө энэ оюутолгойг энэ их хурн ард түмнийхээ эрх ашигт одоо нийцсэн хэлбэрээр гэрээг нь байгуулахын төлөө ярьж исэн улсуудын одоо буруугаар өнөөдөр одоо оюутолгой үр ашиггүй байгаа Монгол улс одоо ашиг авах нь битгий хэл энэ өндөр хөвтэй зээл хөлнөөсөө босч чадахгүй байгаагийн гол буруутан болов одоо бид хэд төр юм шиг ингээд одоо ийм ойлголтыг гаргаж байна. Одоо жишээлх юм бол Нямбатар саяда хэлдэг тэр арбитртэй холбоотой асуудал гэхэд энэ одоо хэдэн шантаачин поп хэдэн өгтөвдөөс болж байгаа гэд. Энэ 34% холбоотой асуудлыг бас мөн одоо бид нар л тохоод одоо өнөөдөр энэ улсын хурлын архивас жишээлх юм бол яг оюутолгоон гэрээг байгуулж байх үеийн одоо протоколыг бол аваад алга болгоцсон байгаа шүү дээ. Даваа сүрэн одоо ноднон бүтэн жилийн нэг ирээд олоогүй гэж байна.